За guys, одоо яг энэ камеран дээр нэг юм гарч ирнэ. За, тэгэнгүүт тэр нь юу болохыг энэ хэдүүлээ харъя. Уул нь ингээд нэг эргэлт, тийм яг ийм юм. Иймэрхүү юм. Гэт үнэхээр миний яг энэ хоёр ингээд бор юм шиг. Тий. За, одоо би заяа. Одоо би энэ камераа нэг өөр тийш нь харуулсан заяа. Би харагдахгүй, зүгээр энэ харагдан заяа. За, энийг дуустал нь үзээрэй. Энийг заяа 30 секунд заяа хараарай. За, 1 2 3 э. За, 30 секунд харж болсон уу? За, 30 секунд тоолсон бол sub аа дараарай. 30 секунд тоолоогүй like аа дараарай. А энийг харчаад 30 секунд харчаад нэг зурагт руугаа ч юм уу, эсвэл дүү рүүгээ ч юм уу, аав ээж рүүгээ ч юм уу нэг харж үзээ, дээшээгээ ч юм уу, доошоогоо ч юм уу харж үзээрэй. За, тэгээд харж үзсэн нэг сонин юм шиг харагдаад байвал like дараарай. Харагдахгүй байвал sub дараарай. Жинхнээсээ дарна шүү. Тэгээд комментэн доор яасныгаа нөгөө зүгээр байсан эсвэл нэг сонин харагдаад нэг эргэлдээд байгаа шиг байсан гэж бичээрэй. За юу, англиар бичихгүй монголоор бичээрэй. Би англи хэл мэднэ л дээ. Англиар нь уншихаар бүр хамаг цагаа үрчтэй. Тэгэхээр монголоор бичээд тэгээд үлдээгээрэй. Монголоор бичсэн арай дээрээдээ би дор нь уншчихдаг. Тэгээд хурдан коммент хараад уншаад тэгээд англиар бичсэнийг уншихаар нэг аймар удаа бараг цаг болдог. За, bye, like дараарай.